За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээлээр delay хэрхэн суулгах талаар хүргэнэ. За тэгээ юуны өмнө эхлээд Apache XAMPP юм уу эсвэл WAMP программыг компьютер дээр суулгасан байх шаардлагатай. За програмч суухдаа ерөнхийдөө C дискэн дотор суусан байдаг. За ингээд C дискэн дотроо өөрийнхөө суулгасан Apache руу ороод htdocs гэсэн фолдерт орно. За энд ерөнхийдөө вебсайтаа тэр чигээр нь хууж өгдөг. За ингээд татаж авсан delay 10.2-оо htdocs фолдер руу задлж өгнө. За ингээд задлж өгснийхаа дараа Apache ассан үгүйг шалгаад localhost юм уу эсвэл 127.0.0.1 гэсэн IP-гаар хандж орж суулгаж болно. За энд болохоор ерөнхийдөө орчуулсан Монгол хэлбэр ашиглагдаж байна. За энэ дээр суулгаж эхлэх төвчийг дарна. За үйлчлэгээний нөхцөлийг зөвшөөрөөд үргэлжлүүлэх төвчийг дарна. За энд сервер үзүүлэлт гарч ирж байгаа. За үүний дараа баазын тохиргоо хийх хэсэг гарч ирнэ. За баазаа үүсгэхдээ болохоор localhost php my admin. За хэрэглэгчийн нэр нууц үгээр орно. За баазаа үүсгэж өгнө. За энэ дээрээ би жишээ олгоод delay гэсэн бааз үүсгэе. За ингээд ерөнхийдөө бааз үүсчлээ. За үүнийгээ сервер бол localhost. За энэ маань өөрчлөгдөхгүй. За домен нэр өөрчлөгдөхгүй. За баазын нэр дээр delay, хэрэглэгчийн нэр дээр root, нууц үг дээр нууц үг өчнө. За админы нэр admin, password нь admin, нууц үг нь admin. За өөрийн имэйл хаягаа ингээ оруулж өгсөн байна. За суулгалт дуусгах төвчийг дараад ерөнхийдөө delay маань өөрөө ингээд суучлаа. За үүний дараа вебсайт харах гэсэн төвчин дээр дараад вебсайтаа суусан байгааг харж болно. За суулгалтаа дууссаны дараа install.php гэсэн файлыг заавал устгаж өгөх ёстой байна. За энэ маань ерөнхийдөө аюулгүй байдлаа бодож устгаж өгдөг байгаа. За суулгаж дуусныхаа дараа template гэсэн фолдер дотор өөрийнхөө хүссэн загварыг суулгах боломжтой байгаа.